Emotion. Дээр үеч нь бол бид нэр одоо морьяр түргэн дууддаг байлаа. Одоо эндээс улаан уур энэ төвчөөр оржлоо даваагаар. Хамгийн нэг номер төгтөө одоо эмдэгтэй холбогдож байна. Санаа бол шууд явх гэхгүй. Тэгэл одоо суман доо дарга нартай холбогдож байна. Хэрэгцээ бол. Төвт байгаа энэ Бат баатартай холбогдож байна. Төвт байгаа. Тим юм юм төвт байна. Энэ хан хэрэгтэй байна. Мата тийгэл тэтгэ тийм юм хэрэг тийм тарай хэрэг гэдэг юм. Мата тийгэл тэтгэ тарай хэрэг. Онч авах гэсэн үгсээр хэрэг тийм юм байна. Ара дээр бүгд хүнд нь очиж яах вэ? Утас бол бидний амгаан чухал ашигтай. Хот хоорондоо одоо энэ хин хошин наан цаануу хот хоорондоо жийлж байна. Адуу малаш сүрвлүүдэг одоо их. Утас бол маш сайн ашигтай. Манай хот маргааш нэг гэж байгаа. Нүдлэгээ машин усаар яриад. Хамаагаар орж одоо 28 гэхдээ яг учиж хүүхдүүдээ сургуулиас авах хүсэл хандлагатай шаардлагатай учраас одоо шууд уурзуулын даваа гэвчээ. Наа дурдаг байна дээ. Наа ончида. Энэ бол одоо муу тал нь бол одоо ганц инээнд байгаа. Энэ бол одоо хулгайшд бол хамгийн ашигтай зэвсэг. За за. Аа бидэнд бол бас хамгийн ашиг. Би орд ирэхгүй.